Мэдэхгүй. Би цэгээ ангид олон жил тогооч хийсэн хүн. Энэ шалгаар ганц тань шууд нөгөө ертөнц рүү. Нисдэг. За юу. За өрөө тэгж чадахгүй хоёр чигээ чинь тастаад дээр нь хамрыг чинь цай чинь хийн дээ. Үгүй эгчээ та яаж байгаа юм бэ? Хараа ингэдэг байхгүй энэ чи хараа ингээд чанга хашгираад далайхаар ингээд айсандаа ингээд ухаан алдчихдаг юм а, би гэртээ ингээд шивнж ярьдэн штэ, та яаж байгаа юм бэ? Одоо яана би энэ хүнийг одоо бүр өнгөрсөн. Чи ямар сонин ухаан алддаг хүн бэ? Балет чи шиг. Гэхдээ энэ худлаа тоглож байгаа хаа зүтгэж ав. Хойш. Одоо яана та одоо яасан хэцүү юм бэ? Хүн амины хэрэгт орж байгаа юм биш үү? Яана. Одоо би танаас ерөөсөө салахгүй. Та одоо тэр сэргийлэх рүү нь хоёулаа хамт явна. Та манай эр нөхрийн амь насыг яана гэж бодож чинь та ер нь яасан муухай хүн бэ? Энэрэлгүй юм бэ? Энэ хорвоо. Яана бэ? Эгчийгээ өрөвдөлтөө. Эгч чинь чамтай адилхан амьдралын зүтгэж амьдралын төлөө зүтгэж байгаа зүтгүүрийн депо. Тийм үү? Тав нөхрийн 13 хүүхэдтэй. Тийм үү? Яасан аймаар юм бэ? Миний дөө чи ийшээ цаацаахан чамархааныхан судсыг дараад үз. Тэгэхээр яа тэ? Түг түг гэж зохилж явбал үхээгүй шинж. Тийм үү? За тэгье яана одоо. Хамсаа! Өрөө өгөөрэй чи. Яасан зүгээр үү? Гайгүй юу? Чи ёстой аягүй мундаг унсаа яана гинэ? Ёстой мундаг юм аа. Чанга далайгаад ирэхэд бол ярин яахаас усахгүй авгаа шүү. Харин тийм ээ. Харин чи аргалаа шүү. Чи ёстой мундаг юм аа. За баярлалаа. Баярлалаа л байгаа юм мөнгө юм өгч. Юу? Чи тэ байгаа түрүүн тоглосон юм аа одоо байхгүй штэ. Би чамд яг 2 хоногийн дараа өгье л дөө чи. Ганц өмнөд доромжлоо доо мэдүү чи. Үгүй чи бас энд орж ирсэн намайг аргалж байгаа эр хүн штэ, чи бас нэг ухаан занна гэж. Чи юу яриад байгаа чи? Чи юу яана? Чи аргалахгүй бол болохгүй штэ, би чамд. За амрыг ирээ. Аль энэ хүүхэн холддоо. За нөхөр эрдэнэ чимэг таныг баривчлахаар ирлээ. Яагаад маягтаад байгаа юм бэ? Залингийн хэрэгээр яаж? Би юу? Тий. Залингийн эрдэнэ чимэг энэ ч би биш. Одоо наа чараа. Манай эр нөхөр эрдэнэ чимэг байгаа. За би мэдчихээ таныг эрдэнэ чимэг гэдгийг чи болдгоо нүдтэй. Яг үнэн ажлаа хийгээрэй. Юу гэнэ чи түрүү чи. Би яасан би яа? Үгүй тийшээ. Би яг мөнгө чи өгнө. Байна уу? Тийм байна. Би нөгөө төсөл хэрэгжүүлэгч байна. Харин тий буцсан болов яасан бол? Аа? Тийм шүү дээ, та сайн шалгасан уу? Тий, Бадмын эрдэнэ чи бүтэцээ. Ашгүй дээ нэр нүү. Ура! Байна уу? Та намайг их луйлчин муйлчин өлөө өг гэдэг лүү? Та одоо ирээд өлөө ав даа. За. Байна уу? Зүтгүүрийн депо эгч минь дээ. Мөнгийг чинь одоо л өгье. Тэгээ. За. Та ирээд авчгаа. Би луйварчин биш шүү. Байна уу? Хэн бэ энэ? Сайн байна уу? Юу? Гайгүй юу? Юу? Баярлалаа. Таны буянаар харин 14 хоног суудаг биш дээ харин. Ёстой амьдралдаа үзээгүй юм үздэг биш дээ. Баярлалаа харин гайгүй шүү. Чи ямар өөдгүй хүүхэн бэ? Чи цуг нэг дор амьдарч чи хүнийг хил цэргээр хүний оронд өөрийнхөө оронд явуулчхаад эргээд очиж болно доо чи. Харин тэглээ. Юу мөнгө авъя. Чи мөнгөтэй болсон гэлээ. Юу би хараа юу яасан? Төсөл маань бүтсэн л дээ. Тэгээ мөнгө авсан. Тэгээ харин ингээд бүх хүмүүстээ өрөө өгсөн. Тэгж идэл харин чамайг мартчихжээ. Чи ёстой бүр ямар аймаар чи. Үй харин харин. Чи тэ хэлэх ч үг байх. Чи боддоо би чам сайхан санаа мөнгө өгсөн биш. Өчнөө хөөцөлдөө. А төсөлд хөөцөлж явсаар орох орончгүй боллоо. Тэгээ байр байхгүй яг. Хөөцөлж явж ажлаасаа гарлаа. Би тэгээ чи болж үзлээ. Болохоор дээрээс дүүжлээ. Яаж та явж та. Ямар өөдгүй. Үгүй би арай өөдгүүдээ биш ээ. Би хараа би чамд бүр ингээд бодож ирсэн юм а. Гэхдээ энэ төсөл чинь 2 жил гэж надад 3 жил болгоод би ингээ өрөндөө ингээд хүү маань явсаар. Төсөл мөсөл гэдэг шал худлаа. Үнэн үнэн. Яасан чи? Үнэн штэ. Хийсэн үү? Үгүй. Чи худлааш банкнд хадгалаа эсвэл өөрөө идээд. Үнэн үнэн үнэн. Би хараа ингэсэн байхгүй юу? Монголчуудын нийгмийг ядуурлаас аврах гээд 350 мянган долларын төсөл хэрэгжүүлсэн байхгүй юу? Тэгээд тэрэндээ нэг хэдэн төгрөгийн баталгаа хэрэгтэй гэхээр нь хэдэн хүнээс аваад өгсөн чинь тэр нь 3 жил болоод тэгээ би ингэ шатсан юм аа. Монголын нийгмийг ядуурлаас аврах юм. Төр засаг нь юу ч хийж чадахгүй байх. Чи яах юм? Тэгээ японочууд бас мөнгө аваад монголчуудыг ядуу биш болгох. Чи үлгэрийн далай шиг юм яриад байгаа шүү. Үгүй үлгэрийн далай биш энэ чинь бүтсэн шүү дээ. Тэгээд Баярлалаа. Таны тэр төслийн үр дүнд би ийм болчоод байж. Чи нэг хэсэг нийгмийг ядуурлаас гаргаж бол чи зүгээр явсан намайг нийгмийн шахуу болгоо ажиллаа. Харин тэглээ. Юу? Өө ингээ ерөөсөө ингээ би хараа дараагийнхаа төслийг хэрэгжүүлээд чамд тэр мөнгөөс өгч идэх үү? Тэр үү 5 жилийн дараа. Би бол чиний тагчид очиж хатаад очсон байх байлгүй. Харин яах вэ? Энэ жал араас хөөцөлж явж байгаа гэж бодоорой мэдүү чи. Хөөдвэ чи. Одоо орохоор ч явах ажилчгүй болсон байна би заа юу. Хөөе хөөе би нэг ухаасан хэллээ. Хөөе чи зогсож идэх үү? Би ерөөсөө ингэж бодсон чинь чамайг ингэж зүгээр явуулчих болохгүй юм байна. Ингэсэн. Би хараа төсөл хэрэгжүүлэхдээ энэ манай байр чинь аав ээжийн маань гал холомт байхгүй юу? Тэгээд би энийг ямар ч байсан оролдохгүйгээр болчих байх гэж бодоод хөндөөгүй маа. Тэгээд энэ байшингаа ерөөсөө чамд өгье. Юу айл байшин түрээсээ сууж байгаа гэж яасан? Үгүй манай ээж аав хоёрын байшин байхгүй юу? Тэгээ энийг яах вэ? Тэгээ энийгээ би чамд өгье. Тэгээ би бол яах вэ? Дараагийн төсөл хэрэгжтэл болох байлгүй. Тэ? Зүгээр ч яах гэж одоо ажилчгүй байж нийгмийн шахуу болсноос байшин нийгмийн шахуу явбал бас учиртай. Болж гин үү? Болж байна. За. Йоо. Харин тий би бас чамд аягүй их баярласан шүү. За. За. За амжилт хүсье. Надад ямар Харин Монголын нийгмийг Харин тийм ээ тий. Нэг хүн ч гэсэн Монголынхоо төлөө юм хийвэл болох байх гэж бодсон юм а. Болно хаа. Баярлалаа, баяртай хаалга таньсан хаагаараа. Гэрээ цэвэрлэх юм. За. Цэвэрлэхэд одоо энэ чинь За баяртай. Баяртай гэж байх чинь таран чирэг бас сайн яваарай. Монголын нийгмийг ядуурлаас аварч байгаа бүсгүй минь. Хой, мо а я. Я Монголын нийгмийг мо энэ а я. Одоо явж чи Наашаа. Тэр үнэхээр чи тийм төсөл хэрэгжүүлэх гэж оролдоод ийм болчихсон бол одоо яа юм бэ? Энэ өрөө чи гурван өрөө байшин одоо энэ байшин чи. Тий. Одоо жижиг өрөөнд чи гадаа байгаа дундаа хэрэглээд амьдрий та. Болох юм уу? Одоо тэглээгээд би яах юм бэ? Одоо чамайг одоо ингэ гудамжинд гаргалтай юм шиг чи. Тийм үү? Баярлалаа чам. Зүгээр. Хөөш миний нэг хэдийн хэрэгцээ цамц байна. Байна. Би тэнд угаагаа тавьсан шүү дээ. Угаагаа тавьсан. Тий. Хөө баярлалаа. Хөөш би одоо бүх юм нойлоос эхэлж байгаа болохоор хоол ундны юм юу ч байдгүй. Хоол байна уу? Манайд байгаа. Би эхлээд яг би чамд хоол хийгээд өгчээ. Баярлалаа хөөш. Халуун ус байгаа бол нэг усанд орох юм билүү? Хөөе тэгээ би усанд чамайг оруулах юм уу? Өөрөө оруулах юм. Өрөөгөө угаах юм. Яа! Тоглосоо. Ямар гинт дулаа вэ? Яг энэ янзаараа чи яг Монголын нийгмийг яг ядуурлаас аварч чаддаач. Аварнаа. Аварна. За. Чи тэгвэл надад ус гоожуулаад аяг хоол хийгээд өгч заа. Тэгээ би чамд аягүй их баярлалаа шүү заа. Би одоо чамд гарынхаа аягүй гоё хоолыг хийгээд өгье. За. Тэгээ би бас ажил төр хөөцөлдөх гэж. Хөөх юм уулан ч бас буруу ч сэтгэгээгүй юм байна шүү. Монголын нийгмийг ядуурлаас аврах. Уг бүтгэг сайхан л гэдэг юм. Өрөө нэхэж гүйсний харин үн мөнхийн ханиа олов уу юу аа? Ой, хоол дүүргийн хийгээрэй..